Бол биднийг илэрхийлэх тоон үзүүлэлт. Бид аж үйлдвэрийн салбарт нийт 5.8 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, барилгын салбарт импортыг орлох 7 үйлдвэрийг ашиглалтанд оруулан 1700 гаруй ажлын байр бий болгож, 20 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг Монголдоо үйлдвэрлэж байна. Мөн 560 орчим сая Америк долларын гадагш чиглэх валютын урсгалыг эх орондоо үлдээж, группийн хэмжээнд нийт 4.8 их 80 төгрөгийн татвар хураамжийг улс орон нутгийн төсөвт төвлөрүүлээд байна. Барилгын ажлын бүтээмжийг дөрөв дахин нэмэгдүүлэх боломжтой МАК Евроблок бүтээгдэхүүн 2015 онд зах зээлд нэвтэрснээр дэлхийн жишиг бүхий инновацийг Монголд нутагшуулан барилга, бүтээн байгуулалтын салбарт шинэ жишиг тогтоосон. Хөнгөн жин, дулаан хадгалах өндөр үзүүлэлт, угсралтын хурд, хэмжээний нарийвчлал зэрэг давуу талууд нь төсөл хэрэгжүүлэгчдэд зардал бууруулах, хугацаа хэмнэх, барилгын гүйцэтгэлийг сайжруулах бодит боломжийг бий болгож байна. Монголын анхны робот лабораторитой, жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай МАК Евро цемент үйлдвэр нь өргөн хэрэглээний болон тусгай зориултын 6 төрлийн цемент үйлдвэрлэх боломжтой. 100% монгол инженерүүдийн удирдан ажиллуулдаг тус үйлдвэр ашиглалтанд орсноос хойш нийт 6 сая тонн цемент үйлдвэрлэн дотоодын зах зээлд нийлүүлж, Монголын цемент үйлдвэрлэлийн чадварыг шинэ түвшинд хүргэн чанартай бүтээгдэхүүний найдвартай нийлүүлэлтээр салбараа манлайлж байна. МАК Евро Виндор дуу чимээ болон дулаан алдагдлыг бууруулж, эрчим хүчний хэрэглээг 20-оос 30 хувиар хэмнэх боломжтой Европ стандартын цонх, хаалга, шилэн фасадын цогц шийдлийг санал болгож байна. Дэлхийн тэргүүлэх брэндүүдийн чанартай түүхийд дэвшилтэт технологид суурилсан энэхүү бүтээгдэхүүнүүд нь Монгол орны эрс тэс уур амьсгалд тохирсон бөгөөд барилгын салбарын тэргүүлэх төслүүдэд өргөн ашиглагдаж, тав тухтай эрчим хүчний хэмнэлттэй амьдрах орчны шинэ жишгийг бүрдүүлж байна. Барилгын чанар зөвхөн архитектур, хийцлэлээр бус, дотоод орчны тав тух, агаарын чанар, эрчим хүчний үр ашиг, ашиглалтын зардлын оновчлолоор үнэлэгдэх болсон өнөө үед МАК Евро Венти үйлдвэр Европын агаар сэлгэлтийн хоолой шийдлийг Монголд нэвтрүүлж салбарын шинэ стандартыг тогтоож байна. Агаарын алдагдлыг тэгээс 2%-ийн түвшинд барих өндөр битүүмжлэл, чанартай түүхийд, нарийн хэмжээсийн үйлдвэрлэл, оновчтой агаарын урсгалын шийдэл бүхий тус бүтээгдэхүүн нь эрчим хүчний хэрэглээг 10-аас 15%, ашиглалтын зардлыг 10 хүртэлх хувиар бууруулах шийдэл болж байна. Японы аж үйлдвэрийн JIS стандартаар баталгаажсан MAC конкрет үйлдвэр нь өндөр чанарын бетон зурмагийг тогтвортой нийлүүлж, барилгын төслийн хугацаа, зардал болон гүйцэтгэлийн үр ашгийг оновчлох шийдлийг санал болгож байна. Дөрвөн улиралд ашиглах боломжтой бетон зурмаг болон зөөврийн бетон зурмагийн үйлдвэрийн шийдэл нь Монгол орны эрс тэс уур амьсгал, богино барилгын улирал, төслийн талбай нийлүүлэлтийн тасралтгүй байдлыг хангахад чиглэсэн давуу талтай. Ингэснээр барилгын ажлыг улирлын хязгаарлалтаас үл хамааран найдвартай, тогтвортой, үр ашигтай үргэлжлүүлэх боломжийг бүрдүүлж байна. МАК хуванцар подон байгаль орчинд ээлтэй 100% дахин боловсруулах боломжтой өндөр даацын үйлдвэрлэлийн шийдэл юм. Хүйтэнд тэсвэртэй 2-оос 4 тонн хүртэлх даац авах чадвартай энэхүү бүтээгдэхүүн нь модон подоноос 10 дахин урт хугацаанд ашиглагдах давуу талтай. Ингэснээр хэрэглэгчдэд ашиглалтын зардлаа бууруулах, бүтээгдэхүүний хадгалалт, тээвэрлэлтийн найдвартай байдлыг нэмэгдүүлэх, мөн байгальд ээлтэй хэрэглээг дэмжих бодит боломжийг олгож байна. Италийн Тервүзи брендийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон Мак шохоон үйлдвэр нь жилд 100 мянган тонн барилгын болон технологийн шохоо үйлдвэрлэх хүчин чадалтай. Тус үйлдвэр нь агаарт бэхждэг өндөр чанарын шохоог тогтвортой үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж, барилга, үйлдвэрлэл, технологийн процессын найдвартай ажиллагааг дэмжиж байна. Чанарын тогтвортой байдлыг хангадаг шохоо нь үйлдвэрлэлийн гарцыг нэмэгдүүлэх, эцсийн бүтээгдэхүүний чанарыг жигд хадгалах, технологийн процессын үр ашиг, найдвартай байдлыг сайжруулах чухал үүрэгтэй юм. MAC Building Materials-ийн үйлдвэрүүд байгаль орчин, нийгэм, засаглалын шинэчлэлийг үе шаттай нэвтрүүлж, эрчим хүчний хэрэглээгээ сэргээгдэх эх үүсвэртэй уялдуулан ажиллаж байна. Цаашид үйлдвэрлэлээ аж үйлдвэрийн цогцолбор хэлбэрээр өргөжүүлж, Монгол улсад 10 шинэ үйлдвэр, 40 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх боломжийг бүрдүүлэхээр зорж байна. MAC Building Materials-ийн хөгжил нь дэлхийн стандартад нийцсэн барилгын материалыг монголчууд өөрсдөө үйлдвэрлэж, үндэсний бүтээн байгуулалтын хэрэгцээг дотоодоос хангах боломжтойг харуулж буй бодит илэрхийлэл юм.